Сайн байцгаана уу? Руна ТV суугтаа тавтай морилцгаано. Өнөөдөр би та бүхэндээ Америкийн нэгдсэн улсад гарсан хятад бүсгүй тохиолдсон хэргийг ярих гад бэлдлээ. Хятад улсын 26 настай эмэгтэй Инийн Иллинойсын их сургуулийн Урбана-Шампейн кампусын докторийн хөтөлбөрт тэнцсэн бөгөөд албан ёсоор элсгээр ойролцоогоор 1 жилийн өмнөөс судлаачийн ажлаа хийж эхэлсэн. Энэ нь элсэлтийн өмнө туршлага хуримтлуулахын зэрэгцээ мөнгө олох маш сайхан боломж байсан. Товчхон танилцуулахад Инийн Жан 2013 онд Хятадын шилдэг их сургуулиудын нэг болох Бээжингийн их сургуулийн магистрийн зэргээр төгссөн. Түүний мөрөөдөл бол нэг өдөр хөдөө аж ахуйн шинжлэх ухааны профессор болох мөрөөдөлтэй байсан. Тэр мөрөөдлийнхөө төлөө UIUC-д 2017 оны 4 сард ирсэн. Түүнд Сяолин гэдэг нэртэй найз залуу байсан. Тэд их сургуулиасаа танилцаж үерхэж эхэлсэн бөгөөд 8 жилийн турш бие биенийхээ академик өсөлт карьерийг нь дэмжиж хамтдаа үерхэж нөхөрлөн амьдарцгааж байсан. Инийн Жан Америкийн нэгдсэн улс руу явахынхаа өмнө тэд сүү тавьцгаасан. Тэр хоёрын төлөвлөгөө болохоор PhD-гээ дуусгаад Хятад руу буцаж ирэхэд нь гэрлэлтэд батлуулаад хамтдаа амьдарч эхэлнэ гэсэн төлөвлөгөөтэй байсан. 2017 оны 6 сарын 9-нд Инийн Жан Америкийн нэгдсэн улсад ирээд 2 дахь сар болж байсан өдөр байсан. Тэр энэ хүртэл бол сургуулийнхаа кампусын дотор байранд амьдардаг байсан. Гэвч одоо гадуур байр түрээслэж амьдрий гэж юу нь бол нүүхээр шийдээд 6 сарын 9-нд үл хөдлөх хөрөнгийн агенттай уулзаж байр үзэхээр товлсон байсан. Өдрийн 1 цаг орчим Инийн Жан судалгааны лабораториосоо гардаг. Тэр орой лабораторийн хамт олонтойгоо уулзалттай байсан учраас гялс яваад байраа үзчихэд боломжтой бол гэрээгээ хийчгээд хурдан буцаад ирье гэж бодоод гарсан. Барилгаас гарсны дараа тэр кампус доторх автобусаар хотын төв рүү явах гэсэн боловч тийшээ хүрэхийн тулд дунд нь нэг удаа өөр автобус сольж суух шаардлагатай байдаг. Тэгээд ойролцоогоор өдрийн 1 цаг 52 минутын үед автобусанд суух гэж очисон боловч яг түүнийг очиход автобус нь аль хэдийн хөдлөөд тэгээд яг суух гэжсэн автобусаа алдчихдаг. Уулзалт 2 цагт гэж товлогдсон байсан болохоор тэр маш их сандарч эхэлсэн. Дараагийн автобусаар амжих болов амжлаач гэсэндээ би 2 цагтаа очиж чадах болов гэж сандраад агент руугаа баг зэрэг хоцорч магадгүй гэд уучлал хүссэн мессежийг явуулдаг. Гэтэл агент нь хариуд нь зүгээрээ хүлээж баяа болгоомжтой ирээрэй гэсэн мессежийг явуулсан. Ингээд орой 8 цагт бол лабораторийн хүмүүс нь бөөндө цуглах ажилтаа байсан. Тэг оройны 8 цаг болоод лабораторийн хүмүүс цугларч эхэлтэл Инийн Жан бол ирээгүй байсан. Тэг тэн цугларсан хүмүүс Инийн Жанг яагаад одоо хүртэл ирээгүй байгаа юм болов гэд би бинээсээ асууж эхэлсэн. Тэг энэ уулзалтан дээр болохоор багш профессорууд нь ирдэг тийм уулзалт учраас ерөөсөө хинч тасалдаггүй байсан. Тэгээд бүгдээрээ Инийн Жан яасан болоо гэд асууж байтал нэг хамт сурж исэн хүн нь үл хөдлөх хөрөнгийн агенттай уулзна гэж надад хэлж исэн. Миний утсаар ярьж залгаж исэн болохоор тэр агентийн дугаар надад байгаа гэж хэлдэг. Тэгээд үл хөдлөх хөрөнгийн агент руу залгахтал агент утсаа аваад бит хоёр уг нь 2 цагаас уулзна гэж тохирсон байсан. Би 2 цагаас хойш өчнөө цаг хүлээлээ. Тэр ерөөсөө ирээгүй. Тэг би түүн рүү зөндөө залгасан. Ерөөсөө утсаа аваагүй гэж хариулдаг. Ингээд түүний сургуулийнхан бол ямар нэгэн юм түүнд тохиолдсон байх магадaltaй юм байна гэж маш их айж эхэлцгээсэн. Ингээд бүгд бие биенээсээ асууж эхлэхэд Инийн Жантай хамгийн сүүлд өдрийн 1 цаг 52 минутын үед агенттай холбоо барьснаас нь хойш хинч холбоо бариагүй гэдэг нь тогтоогддог. Тэгээд тэд тэр дараа профессортой мэдэгдэн профессор нь ч нөхцөл байдлыг ноцтой юм болж байгаа юм байна гэдгийг ойлгон оройн 9 цаг 30 минутын орчимд цагдаад түүнийг алга болсон талаар дуудлага өгдөг. Цагдаа нар болохоор эхлээд Америкийн нэгдсэн улсны амьдралд дасан зохицохын зэрэгцээ лабораторийнхоо ажлыг хийх гээд ядарч туйлдаад хэсэг завсралгаа авахаар өөрөө явцсан болов гэж үзэх гэсэн боловч энэ таамаг бол логикгүйсэн. Түүний тэр өдөр хийх гэж байсан зүйл нь байрны гэрээ байгуулах л байсан. Тэгээ орой бол уулзалтан дээрээ заавал ирнэ гэж хэлсэн байсан. Тэгээ түүнчлэн сүүлийн үед бол түүнд асуудалтай ч юм уу хүнд байдалтай хэцүү байсан тийм зүйл ерөөсөө ажиглагдаагүй бас тиймэрхүү хэцүү байгаа юмнууд ч тохиолдоогүй байсан. Ингээд цагдаа нар бол гэмт хэрэгт холбогдсон байх магадaltaй юм байна гэж үзээд FBI-аас тусламж хүсдэг. Ингэснээр FBI илүү өргөн цар хүрээнд илүү том хэмжээний хайгуул хийж эхэлдэг. Хайгуул эхлэхийн өмнө цагдаа нар Инийн Жанг хамгийн сүүлд харсан автобусны буудлын камерын бичлэгийг шалгадаг. Тэгэхэд өдрийн 1 цаг 52 минутын үед Инийн Жан Норт Гудвин гудамжны буудлын дээр бууж автобус солих гэж зогсож байгаа нь бол харагдсан.
Тэгээ яг тухайн үедээ бол нөгөө үйл хөдлөлийн агент руугаа мессеж бичээд тэгээд сольж суух гэжсэн автобуснасаа хоцорсон яг тэр үеийнээс. Гэхдээ тэр дараагийн автобус ирэхэд бол тэр автобусанд инийн жан суугаагүй. Автобусны камерыг шалгаж үзэхэд дараагийн автобусанд бол инийн жан суугаагүй гэдэг нь тодорхой харагдчихсан. Тэгээд автобусны буудлын CCTV-г илүү дэлгэрэнгүй шалгаж байтал 10 минутын дараа өдрийн 2 цаг 3 минутанд гинэт хар өнгийн Astra автомашин яг түүний өмнө зогсож байгаа нь харагддаг. Камерын бичлэгт инийн жан жолоочтой ойролцоогоор 1 минут орчим ямар нэгэн зүйл ярилцаж байгаад удалгүй машинд сууж байгаа нь харагддаг. Үүнээс хойш түүний мөрийг огт тогтоож чадаагүй. За ингээд цагдаа нар болохоор тэр машиныг с ิจ гтэй машин байна гэж үзээд хаашаа явж исэн байна гэж бичлэгүүдийг нь шалгаж үзчихтэл 2 цаг орчмын өмнө бичигдсэн нэг бичлэг байсан. Инийн жан дээр очихоос өмнө тухайн машин автобусны буудлын дэргэд нэг удаа аль хэдийн ирж зогсож байгаад явсан нь бас харагддаг. Өөрөөр хэлэх юм бол нэг удаа автобусны буудлын дээр зогсож байгаад явсан. Тэгээд дахиад ирээд инийн жантай уулзсан гэдэг нь бол харагдчихсан. За ингээд цагдаа нар болохоор тэр машины дугаарыг нь ингээд тогтоохгүй шалгасан чинь камерын бичлэгнийх нь чанар нь муу байсан болохоор яг дугаар нь бол яг сайн танигдахгүй байсан. Цагдаа ойр орчмын бүсэд бүртгэлтэй ижил загварын хар Astra автомашинуудыг бол ингээ хайж эхэлсэн. Аз болоход ийм төрлийн 18 автомашин бүртгэлтэй болох нь илрэн цагдаа нар машин эзэмшигч бүртээ холбоо тогтоож тухайн үед яг тэр цагаар тэр машин хаана байсан талаар нотлохоо баримтуудыг шалгаж эхэлдэг. Энэ үед бол зөвхөн Америкийн нэгдсэн улсын цагдаа нараас гадна хятад олон улсын оюутнууд хүртэл хайгуулын ажилд бол оролцож байсан. Сургуулийн дотор болон гадна талд асар том хэмжээний хайгуулын ажлууд өрнөжсэн. Мөн энийн жаны гэр бүл болоод найз залуунд бүгд Хятадаас Америкийн нэгдсэн улс руу нисэж ирцгээсэн. Тэгээ гэрийнх нь ирээд болохоор гэрчийн мэдүүлэг өгж яг баримт нотлогоо олж өгсөн хүнд 10,000 $10 шагнал өгнө гэж амлаж эхэлсэн. Тэгээд тухайн үед болохоор яг тийм ноцтой баримт нотлогоо гарч ирэхгүй байсан учраас шагналынхаа мөнгийг $50,000 болгож нэмдэг. Энэ хэмжээний шагнал тухайн бүс нутагт урд өмнө нь ерөөсөө сонсогдож байгаагүй ийм өндөр дүн байсан. Тэгээ шагнал өсөх тусам бол урт шулуун хар үстэй Аз эмэгтэйг харсан гэх мэдээллүүд янз бүрийн газраас ирж эхэлсэн. Мэдээлэл болгоныг бол цагдаа нар нэг бүрчлэн очиж шалгасан ч бүгд ач холбогдолгүй худлаа эсвэл эндүрдлүүд байсан. Олон хүний хүчин чармаалт байсан ч гэсэндээ мөрдөх ажиллагаа амжилт олж чадахгүй нөө 18 машины жолооч нар шалгаад явж байх үед цагдаа нар нэг с ิจ гтэй үнийг олж илрүүлж чаддаг. Тэр бол энийн жантай нэг их сургууль байдаг физикийн докторийн хөтөлбөрийн туслах багш байсан. 27 настай Брэндт Кристенсен гэдэг хүн байсан. Түүнд урд өмнө нь ямар ч эрүүгийн хэрэг хийсэн тийм тэмдэглэгээ байхгүй их сургууль дээрх бүртгэлэнч маш цэвэр байсан. Тэгээд түүнийг болохоор яагаад с ิจ гтэн гэж үтсэн бэ гэх юм бол цагдаа түүнээс яг тухайн өдөр хаана байсан талаар нь асуусан чинь Брэндт бол яг тухайн өдөр хаана байснаа ерөөсөө санахгүй байна гэд тэгээд тэр нь болохоор хэрэг гарснаас хойш 3 хоногийн дараа байсан боловч 3 хоногийн өмнө юу ийснээ огт санахгүй байна гэж хэлсэн. Би тэр өдөр гэртээ унтаж байсан билүү, видео тоглоом тоглож байсан билүү гэд ерөөсөө янз янзын юм хэлээд яг тодорхой тайлбар өгч чадахгүй байсан. Тэгээ цагдаа нарын с ิจ бол улам илүү лавшраад тэгээд түүний машин болон гэрт нь нэгжлэг хийх зөвшөөрөл гаргаж аваад шалгадаг. Тэгэхэд камерын бичлэг дээрх машины 2 онцлогтой бол түүний машин яг таарж исэн. Тэгээ тэр 2 онцлог нь болохоор нэгдүгээрт машин люктэй байсан, хоёрдугаарт төмөр обууд дээр хуванцар юм бүрхүүлэн ан цав гарчихсан байсан. Тэгээ энэ нь бол яг таарсан. Түүнчлэн урд зорчигчийн суудал нь бол бүр маш сайн цэвэрлэгдсэн байсан. Энийн жаа яг тэр суудал дээр сууж байсан. Тэгээ тэр хэсэг нь бол бүхэлдээ маш сайн цэвэрлэгдсэн байсан. Тэгээ энэ нь бол цагдаа нар магадгүй хурууны хээг нь устгах гэж ингэсэн байх магадaltaй юм байна гэж үзчихсэн. Тэгээ түүний компьютер утсыг бол ингээд хайлтуудыг нь шалгаад үзсэн чинь бэлгийн фетиш агуулгатай сайтуудад байнга ордог байсан бөгөөд ялангуяа Аз эмэгтэйчүүдтэй холбоотой насанд хүрэгчдийн бичлэг маш олноор үзсэн тийм хайлтууд нь гарч ирдэг. За ингээд ер нь бол Брэндтийг нэлийн с ิจ гтэй гэдгийг зааж өгч байтал гинтл Брэндтийн байр суурь өөрчлөгдөж ботоод байсан чинь тэр өдөр би нэрээ нэг Аз эмэгтэйг машиндаа суулгасан юм байна. Гэхдээ би яг түүний хүссэн газарт нь хүргэж өгч чадаагүй. Жохон явж байгаад түүнийг буулгаад би гэртээ харсан гэж тайлбарласан.
Тэгээ цагдаа нар бол яг энэ сэжигтэй зүйлийг ингээд мөрдлөгөө үргэлжлүүлээд байж ах явцад буюу 6 сарын 29-нд түүний сурж исэн сургуулийн кампус дээр энийн жанг дурсгалын алхалт хийгдсэн байгаа. Тэгээ тухайн үед болохоор энийн жан сурггүй алга болсон хэрэг удаан үргэлжилж кампус дотор төдийгүй гадна орчинд нэлийн тархаж хэвлэлийн анхаарлыг татаж олон нийт маш их санаа зовж исэн тэр үеэсэн. Гэтэл яг энэ жагсаал дээр болохоор Брентт очсон байгаа. Гэхдээ тэр өдөр ганцаараа очиагүй өөрийнхөө найз бүсгүй Тера Болис гэдэг эмэгтэйтэй хамт очсон байгаа. Брентт Тера хоёр болохоор танилцах аппликейшнаар танилцаад ойролцоогоор 2 сар орчим үерхэж байгаа хосууд. Гэхдээ хүмүүс тэр үед мдээгүй нэг маш чухал нууц байсан. Тэрний юу байсан бэ гэх юм бол энийн жан алга болсноос 7 хоног орчмын дараа FBI Бренттийг аль хэдийн ер нь бол аллагын сэжигтэн гэж тогтоосон байсан. Тэгээд түүний ойр хүмүүсийг судлаж эхлэж байгаад мөрдөгчд найд бүсгүй Терад нь санал тавьсан байсан. Брентт ингээ ийм хэрэгт холбоотой байж магадгүй байна. Тэг бид нар ингээ нууц мөрдлөг хийж байгаамаа чи бидэнд туслах уу гэж түүнээс хүссэн. Тэгээд Брентттэй уулзах бүртээ нууц бичлэг хийгээд өгөөч гэд түнд төхөөрөмж зүйлгэж яриаг нь чагнах хэрэгтэй байна гэж түүнээс хүссэн. Тэр бол харилцаандаа нэлээд сэтгэл хангалуун, Бренттэд нэлээд сайн болчихсон байсан. Гэхдээ үнэхээр найз залуугийн налуурчин гэж цагдаа нар сэжиглэж байгаа болвол энийг яг үнэн үү үгүй юу гэдгийг өөрөө ч гэсэн мэдэх хэрэгтэй гэж үзээд цагдаа нарт зөвшөөрсөн. Ингээд Тера 6 сарын 16-наас нууц ажиллагаанд бол оролцож эхэлсэн байсан. Тэр найз залуугийнхаа хажууд яг л энгийн юм шиг аашилж харин яриаг нь болгоомжтой чиглүүлж юу хийсэн талаар нь асуухад чиглэж исэн. Ингээд 6 сарын 29-нд яг тэр нууц ажиллагаа эхэлснээс хойш 13 дахь хоног дээр нь дурсгалын арга хэмжээнд тэр хоёр хамтдаа очисон байсан. Тэр өдөр Брентт найз бүсгүйтэйгээ хамт алхаж байсан. Тэгээ тухайн үед болохоор хүмүүсийг ажиглаж байснаа Брентт Терад чихэнд нэг зүйлийг шивнсэн. Тэгээ юу гэж хэлсэн бэ юм бол эдгээр хүмүүс хизээч яг юу болсон талаар үнэн олж мэдэж чадахгүй штэ. Тэд огтхон ч мэдэхгүй гэж хэлсэн. Тэгээ тухайн үед нь болохоор Тера юуг олж мэдэхгүй гэд асуусан. Тэгсэн чинь Брентт хэсэг чимээгүй байж ийснаа. Тэр эмэгтэй үнэндээ маш зоригтой байсан гэж хэлсэн. Үүнийг сонсоод Тера маш их сандран юу тэр эмэгтэй эсэргүүцсэн гэж юу гэж асуусан. Тэгсэн чинь Брентт тийм бусад хүмүүсээс ч илүү маш их эсэргүүцсэн гэж хариулсан. Тэгээ тэр үед бол Тера түүнийг алуурчин гэдгийг бол шууд ойлгосон. Тэгээд болгоомжтойгоор түүнээс чи түүний амь насыг хүнээсэн юм уу гэж асуусан чинь Брентт юу ч хэлэхгүйгээр уцаа гаргаж ирээд утсан дээр 13 гэсэн тоог бичиж түүн рүү харуулсан. Тэгээ тэр болохоор 13 гэж юу юм бэ гэж асуусан чинь Брентт энэ бол миний 13 дахь удаагийнх байсан гэж хариулсан байгаа. Бараг л ингээд би 13 хүн алсан цуврал алуурчин гэж өөрийгөө хэлсэн гэсэн үг байгаа. Энэ бол мэдээж маш чухал бичлэг байсан. Гэхдээ бас яг түүнийг баривчлахад бол хангалттай байж чадаагүй. Учир нь Брентт би түүнийг алсан гэдэг үгийг бол яг хэлээгүй, зүгээр утсан дээрээ бичиж харуулсан байсан. Тэгээ хэд хоногийн дараа Тера дахин Бренттэй уулзахдаа нууц бичлэгийнхаа төхөөрөмжтэй очисон. Тэгээ тэр өдөр Тера бол санаатаагаар Бренттийг магтаж хэрэг хийсэн чинь маш гайхалтай юм аа. Чи үнэхээр мундаг юм гэж хэлсэн. Тэгсэн чинь Брентт түүний үгэнд өнгөрөн эцэст нь бүх зүйлээ ярьж эхэлсэн. За тэгээд яг юу гэж ярьсан бэ гэдгийг бичлэг дээр дурддагдгийг та бүхэн уншиж үгээ. Брентт хэлэхдээ бараг л гайхамшиг шиг байсан. Би түүний хүзүүг 10 минут чанга боосон. Гэхдээ тэр амьсгалсаар л байсан. Тэгээд би түүнийг ван руу чирж аваатсан. Би бейсболын цохиураар толгоор нь хүчтэй зогсон. Тэгээд гавл нь хагарсан. Гэхдээ тэр бас л үхээгүй амьд байсан. Тэгээд би утгаар хүзүү рүү татгсан. Дараа нь хоолойг ногтлсон. Тэр яг л зомби шиг харагдаж байсан гэж хэлсэн. Тэгээ энэ бичлэг бол үнэхээр яг бүх зүйлийг ингээд тодорхой болгож өгч баталгаа нотлохоо болж чадсан учраас цагдаа нар бол энэ бичлэгийнхэн дагуу Бренттийг бол шууд баривчилж чадсан. Харин Аз болж 13 гэж бичсэн нь бол худлаа хэтрүүлэг байсан нь нотлогдсон. Тэр бол ерөөсөө тийм 13 хүний амь насыг хөнөөсөн байгаагүй. За тэгээ Бренттийн хувьд болохоор үлгэр жишээ маш сайн оюутан байжгаад тэгээ сургуультай физикийн туслах багшаар ажилладаг тийм залуу байсан. Тэгээ тэрийг бол хинч алуурчин гэж ерөөсөө төсөөлөөгүй маш сайн залуу гэж л боддог байсан. Тэгээ Бренттийн хувьд болохоор үнэндээ бол өмнө нь гэрэлсэн хүн байсан. 2011 онд гэрэлсэн. Гэрлээд эхнэртэйгээ хамт амьдарч исэн боловч эхнэр нь түүнд нэг удаа хоёлаа ингээд ийм open relationship буюу эхнэр нөхөр мөртлөнгөөсөө өөр хүмүүстэй чөлөөтэй уулздаг тийм хосууд байя гэсэн саналыг тавьсан. Гэхдээ бол би биенээсээ салахгүй өөр хүмүүстэй уулзъя гэсэн саналыг тавьсан. Тэгээ энэ үед болохоор
Брент бол энд нь зөвшөөрсөн. Тэгээд өөрөө бас өөр эмэгтэйчүүдтэй уулзаад эхнэр нь ч гэсэн өөр залуучуудтай уулзаж эхэлсэн. Гэвч эхнэр нь уулзаж байсан залуучуудынхаа нэгэнтэй нь суун гэд Брентийг хаяад яваад өгдөг. Тэгээ энэ үед бол Брендэт маш их сэтгэл зүйн чочрол урвалтыг мэдэрсэн гэж ярьж байгаа. Түүний стресс нь бол сэтгэл готрол болж өөрчлөгдөн мансууруулах бодисонд бүр донтож эхэлсэн гэж байгаа. Ингээ 2017 оны 3 сарын орчимд сургуулийнхаа сэтгэл зүйчдээр очиж зөвлөгөө авсан. Гэвч сэтгэл зүйчин түүнд бол яг ойлгохтой зөвлөгөө өгч чадаагүй, зүгээр сайн амрах хэрэгтэй, стрессээ сайн зохицуулах хэрэгтэй л гэж зөвлөгөө өгсөн байна. Тэгээ удалгүй бол түүний сэтгэл готрол нь уур хилэн болж өөрчлөгдсөн. Тэгээ ингэж байгаад Брент ер нь хүн алж үзье гэж дотроо бодож эхэлсэн гэж байгаа. Тэгээ ялангуяа Аз эмэгтэйгийн амь насыг хөнөөе гэж дотроо төлөвлөж эхэлсэн. Тэгэд Аз эмэгтэйгийн амь насыг хөнөөхийн тулд эхлээд түүнийг яаж хуурч гэртээ авчрах вэ гэж бодож байгаад Аз эмэгтэйчүүд ч бүгдээрээ Америкт ирсэн гадны хүмүүс учраас хамгийн аюулгүй гэж боддог хүн нь бол цагдаа байгаа. Тэгэхээр би цагдаагийн хувцас өмсөөд тэр эмэгтэйчүүдийг айлгахгүйгээр гэртээ авчирч чадах юм байна гэж бодож эхэлсэн. Тэгээд Халлоуины баяраар нөгөө хүмүүс янз бүрийн дүрд хувраад хувцас өмсдөг тийм хувцснуудыг зардаг дэлгүүрт очиод цагдаагийн хувцас худалдаж авсан байгаа. За ингээд хэрэг болсон өдрийн 2 цагийн орчимд Брентт яг Аз эмэгтэйг хайгаад явж байгаад маш харамсалтай тохиолдлоор автобусны буудлын дээр зогсож байгаа энийнийг олж харсан. Энийн бол уртхаар үстэй залуухан Аз эмэгтэй байсан. Тэгээд түүнийг харамгацаал шууд энэ эмэгтэй бол миний бай байна гэж шууд л бодож эхэлсэн гэж байгаа. Тэгээд хүн дээр очиод тайвнаар сайн уу би нутгийн цагдаа байна. Чи автобуснаас хоцорчихсан юм уу? Би чамайг хүргээд өгч болно гэж хэлсэн маа. Тэгх үедээ болохоор Брендэт яг тэр хуурамч цагдаагийнхаа тэмдгийг энийнд үзүүлсэн. Тэгээ энийг бол энд нь итгээд тэгээд маш харамсалтай нь түүний машинд суусан. Тухайн үед болохоор энийг Америкт дөнгөж ирээд 2 сар болж исэн болохоор яг жинхэнэ цагдаагийн эмнэлэг, хуурамч цагдаагийн эмнэлгийг бол ялгах боломжгүй байсан. Тиймээс магадгүй итгээд тэгээ машинд нь суусан. Удалгүй Брент түүнийг зорьсон газар руу биш шууд өөрийнхөө гэр рүү авч явсан. Тэгээ түүний гэрийн гадаа очингуудаа ямар нэгэн зүйл буруу болж байгааг ойлгосон энийн зам бол машинаас нь буухыг оролцсон боловч Брент бейсболын цохиулаар түүнийг хүчтэй цохиж ухааныг нь ингээ балартуулсан. Дараа нь түүнийг гэртээ авч ороод бэлгийн хүчирхийлэл түүнд үзүүлсэн. Энийн зам бол түүнээс амь насыг нь өшөөхийг гуйж биеийн тухай хинт ч хэлэхгүй гэж гуйсан боловч түүнийг амьд үлдээх ямар ч бодолгүй байсан гэж байгаа. Тэгээд түүний хүчирхийлснийхээ дараа галтгооны хутаг гаргаж ирээд түүнийг хутгалж амь насыг нь хөнөөсөн. Амь насыг нь хөнөөснийхөө дараа шарлыг хэсэгчилж 3 хогийн утанд хувааж хийгээд маргааш нь гэрийнхээ ойролцох хогийн савнд хайсан гэж. Тэгээ маш харамсалтай нь болохоор хогнээс их таягдж байгаа хогийг болохоор яг хогийн машин ачихаа өмнө бүгднгийн ингээд жижигхэн болгоод шахалт хийгээд тэгээд юм жижигхэн болгоод ачиж явдаг байсан. Тэгэхээр цогцос бол шахагдаад ингээ юучгүй болоод хаягдсан байх магадлал бол өндөр байсан. Тэгээ цагдаа нар бол мэдээж хайлт хийсэн боловч харамсалтай нь энийн жангийн цогцоос бол юу ч олж илрүүлж чадаагүй. За ингээд цагдаа нар бол маш урт удаан хуралцсны эцэст угаасаа хэрэгтэн хэрэгээ хүлээсэн. Тиймээс энийн жангийн цогцыг бол хайх үйл ажиллагаагаа ингээд зогсоосон. За ингээд Бренттийн шүүх хурал болсон. Бренттийн эцэг эх хоёр бол шүүх хурал дээр хүүгээ цаазаар авах ялаас аварч өгөөч гэж уйдэлж исэн. Брентт бол яг өдий хүртэл хэрэгээ ярихдаа ч гэсэн ямар ч гэмшсэн шинжгүй байжгаад аав хоёроо уйлж байгааг хараад бол нулимс унгаж исэн. Гэхдээ өөрийнхөө хийсэн хэрэгт бол ямар ч гэмшиж байгаа царай байхгүйсэн. Зүгээр л аав хоёроо уйлж байгааг хараад нулимс унгаж исэн. За ингээд шүүх хурал болохоор шийдвэрээ гаргаад хүн хулгайлалт, хүн амны хэрэг худал мэдүүлэг өгсөн гэсэн тийм хэрэгүүдэд түүнийг буруутгаж давж заалдах эрхгүй бүх насаараа хоригдох ялыг оноосон байна. За ингээд өнөөдрийн 5 хүнд бэлтгэж хүргэсэн хэрэг бол маш харамсалтай юм хэрэг байлаа. Маш их том хүсэл мөрөөдөлтөөр Америкт ирээд дөнгөж 2 сар болоод байр хөслөх гэж явж байгаа маш аимшигтай гэмт хэрэгтний золиос болсон юм Аз эмэгтэй тохиолдсон хэрэг байлаа. За тэгээд тухайн үед бол яг энэ хэрэгтний найз бүсгүй цагдаа нарт туслаагүй бүх зүйлийг найзлуудаа хэлээд илчлэх ч юм уу ямар нэгэн тийм зүйл хийсэн болвол энэ хэрэгтэн бол баригдах ямар ч боломжгүй. Тэгээд дээрэс нь бас өөр олон хохирогчдыг төрүүлж цуврал алуурчин болох ч магадлалтай байсан ийм аимшигтай хэрэгтэн байгаа. Тэгээд миний бодлоор бол тэр найз бүсгүйг нь бол бүр үнэхээр зөрөгтэй үйлдэл маш сайн зүйлийг хийсэн гэж бодож байна. Тэгээд энэ хэрэг дээр та бүхэн бас юу гэж бодож байна? Өөртөө төрж байгаа сэтгэлээ комент хэсэгт бичиж хуваалцаарай. За ингээ өнөөдөр ч гэсэндээ миний бэлдсэн дугаарыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Удахгүй дараагийнхаа дугаараар эргээд уулзцгаая.